За, юу байцгаан сонирхол нэгт ахан дүүс ээ. Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг эцэг миний зүгээс хүргэж байна. За, өнөөдөр би та бүхэнд нэгэн дуулах маш сайхан гайхалтай мэдээ байна. За, энэ юу вэ гэхээр дэлхийн одоо топ брокеруудын нэг болох XM broker Монголд хамгийн анхны удаа одоо гала тоглолт хийх гэж байна одоо. За, энэ гала учиртай вэ гэдгийг та бүхэн одоо YouTube хуудас руу ороо те. За, XM гала гээд хайхад бол ингээд янз бүрийн одоо энэ бичлэгүүд бол ингэж гарч ирнэ залуусаа. Тэгээд ерөнхийдөө ямархуу үйл явдал болдог вэ гэдгийг та бүхэн эндээс бол хараарай. Мөн XM broker дээр арилжаа хийдэг залуучуудаа маш их баярлалаа. Хэрвээ манай арилжаачин залуучууд байхгүй байсан бол өнөөдрийн энэ ивент ингэж одоо гала ингэж болохооргүй байсан шүү залуусаа. Тэгэхээр XM broker дээр арилждаг залуучуудаа дахин дахин баярлалаа гэдэг зүйлийг эцэг миний зүгээс хүргэж байна. Хойшдоо ч гэсэн XM broker нь илүү олон одоо гоё гоё ивентүүд хийх болохоор та бүхэн бидэнтэй хамт байгаарай. За, энэ гала маань 2024 оны 9 сарын 21-ний өдөр Шангрила зочид буудал дээр болно. Цагийн хувьд гэхээр оройн 5 цагаас 23 цаг хүртэл үргэлжилнэ. За, нийт 5-аас 6 орчим цагийн хөтөлбөр байгаа учраас та бүхэн ажлаа зохицуулаад хамгийн гоё дээрээ одоо хувцсаа өмсөөд ирээрэй гэж хүсье. За, 9 сарын 21 бол хагас өдөр байгаа шүү. Манай энэ гала маань нийт 100 сая төгрөгийн одоо шагналын сантай байгаа шүү. За, тэгээд энэ шагналын санг бол энэ шагналыг яаж авах талаар бол би та бүхэндээ удахгүй хэлээд явна. За, тэгээд шагналд нь ерөнхийдөө юу юу орсон бэ гэдгийг хэдүүлээ харцгаая те. За, хамгийн одоо супер азтан бол 30 сая төгрөгийн одоо шагнал авна. За, тэгээд 15 сая төгрөг, 10 сая төгрөг. За, тэгээд одоо Тайланд явах эрх, Вьетнам явах эрх, Хайнан руу явах эрх. За, тэгээд ерөнхийдөө бол зөндөө олон шагналууд бол байгаа шүү залуусаа. Энэ бол маш одоо нийт одоо 30 орчим шагнал бол байгаа учраас ингээ бид нар ямар ч байсан шоу тоглолтоо үзээд, за та тухайн үед азтай бол за энэ 30-д бол орох боломжтой гэдгийг та бүхэнд хэлье залуусаа. За, тэгээд энэ галад хэрхэн оролцох вэ гэж хүмүүс бас бодож ээж магадгүй. За, би та бүхэнд сайхан хэлээд өгье. За, XM broker дээр арилжаа хийж байгаа залуучуудад бол за ийм мэйл ирсэн байх ёстой. За, би таныг гала зингүүндээ урьж байна гэсэн мэйл ирсэн байх ёстой. За, тэгээд ерөнхий бол товч танилцуулга бол мэйл дээр байгаа. За, тэгээд та энэ дээр эхлээд ороо та бүртгүүлээрэй. За, энэ дээр орохоор яадаг вэ гэхээр XM broker дээр арилжаа хийдэг залуучуудын шууд нэг аккаунт руу нь орно тий. За, аккаунт руу орохоор таны дор одоо энэ XM Gala Event Mongolia гэж за энэ бол байгаа. За, энэ одоо энд одоо хэрхэн яаж оролцох талаар би та бүхэнд одоо тодорхой хэлээд өгье. За, тэгээд та бүхэн ийшээгээ ингээд орох юм бол за энэ болохоор одоо за ингээд орох юм бол одоо энэ танд бол ийм цагаарсан бол харагдаж байгаа. За, миний энэ болохоор яг уу энэ нөгөө хоёр лотынхаа арилжааг хийцэн учраас бол одоо ингээд тэ ийм өнгөтэй бол болсон байгаа. За, тэгээд энд одоо хэрхэн яаж оролцох вэ гэхээр энэ бол маш амархан залуусаа. Та бүхэн XM broker дээр байх юм бол багадаа 100 доллар за тэрнээс дээшээ бол хэд ч байж болно. За, та нэг лотын арилжаа хийх юм бол одоо ингээд нэг сугалаа авна гэсэн үг. За, энэ сугалаа нь ямар учиртай вэ гэхээр нөгөө түрүүний бидний харсан одоо энэ сугалаанууд гэсэн үг шүү дээ. За, нэг лотын арилжаа бол нэг сугалаа. За, хоёр лотын арилжаа хэрвээ та хийх юм бол за хоёр одоо сугалаанд оролцох эрх бол авах юм аа. Та бүхний одоо арилжаа хийж байгаа одоо хэрхэн одоо лот чинь явж байгаа вэ гэдгийг бол одоо энэ дээрээс ингээ хараад явах боломжтой. За, эхлээд бол нэг лот, дараа нь бол хоёр лот гээд явчихна. За, тэгээд энэ бол одоо таны лотын одоо энэ одоо график маань 2 цаг тутамд бол шинэчлэгдэнэ шүү. Тэгэхээр ямар ч байсан та одоо энэ хоёр лотын арилжаа хийгээд хангасан бол та галад бол оролцох эрхтэй болж байгаа. За, энэ дээр сануулах зүйлүүд бол бас байгаа. За, та одоо энэ галад оролцохын тулд ямар нэгэн одоо өөр хүний аккаунтаар арилжаа хийдэг. За, тэгээд орондоо өөр хүн явуулах боломж байхгүй шүү. Яагаад одоо боломжгүй байгаа вэ гэхээр за энэ бол мэдээж бол нэлээн өндөр одоо өндөр үнийн дүнтэй шагнал одоо өгж байгаа учраас та заавал өөрөө ирэх ёстой. За, энэ болзлыг хангаад за энэ одоо та хоёр лотын болзлыг одоо хэдийн хугацаанд хангах вэ гэж бол бодож иж магадгүй. За, тэгэхээр. Та 7 сарын 15-наас 8 сарын 31-ний хооронд та 2 лот, 1-ээс 2 лотын арилжаа XM broker дээр аккаунтан дээр хийхэд бол таны одоо даалгавар гэх юм уу те биелэгдээд та орох одоо болзлоо хангаж байгаа. Энэхүү гала маань нийт 300 хүний суудалтай. Тийм учраас та бүхэн яаравчлаарай гэж хэлье. Үргэлж одоо те хоёр лотын арилжаа хийсэн 50 хүн маань хоёр сугалааны эрх авах юм аа. За тэгээд үлдсэн 250 хүн маань нэг сугалааны эрх бол авна шүү. За энийг бас сайн та бүхэн мэдээд авахад илүүтэхгүй байх аа гэж бол бодож байна. За болзлоо хангасан залуучууд яах вэ гэж бас бодож иж магадгүй. За болзлоо хангасан залуучууд маань ерөнхий одоо хоёр лотынхаа арилжааг гүйцээчээд ерөнхий стандарт арилжаагаа та бүхэн үргэлжлүүлээд хийгээд яваарай залуусаа. За тэгээд одоо 7 сарын 15-наас 8 сарын 31-ний хооронд одоо хоёр лотын арилжааг бүгд хийгээд, за тэгээд бол 31-нд бол ер нь бол хаагдана. За хаагдсаны дараа бол 9 сард <clears throat> шүүж үзээд, за тэгээд тэр дундаасаа 300 хүнээ ер нь шалгаруулах юм аа. За 300 хүнээ шалгаруулаад, за 9 сарын 10-д гаргаад одоо гала эхлэхээс өмнө танд одоо таны мэйл рүү тань одоо урилга явуулна. За урилга явуулахаас өмнө одоо XM broker-ийн support-ууд тань руу утсаар холбогдоод, за та галад орох боломжтой юу? За боломжтой бол одоо ингээд таны ингээд мэйл рүү одоо ингээд урилга явуулнаа гэх мэтчлэн үйл ажиллагаанууд явна шүү залуусаа. Тэгэхээр та бүхэн ч гэсэн бас сонор сэрэмжтэй байх юм уу те? Танд одоо яагаад тэгж байгаа вэ гэхээр за бид нар одоо гала яг болоход бол яг танд ирсэн мэйлээр ирсэн тикетийг үзүүлээд за тулгаж ээж орох юм аа залуусаа. Тэгэхээр дахиад хэлэхэд бол орондоо өөр хүн явуулах боломж байхгүй. Хэрвээ өөр хүн ирээд за шагнал хожлоо гэхэд бол тэр хүн авах боломжгүй гэдгийг та бүхэн дахиад анхаараарай залуусаа. За тэгээд энэхүү одоо шинээр одоо данс нээж байгаа одоо XM broker дээр дансгүй залуучууд байх юм бол за энэ манай эцэг трейдер академийн одоо YouTube хуудасны одоо энэ бичлэгүүд доор одоо энэ линк байгаа тий. Та энэ линкээр дансаа нээгээд, за мөн манайхаас бол та зөвхөн шинэ харилцагчид маань дансаа нээснээр одоо 300 хүртэлх долларын 100% одоо депозит бонусыг бол авах боломжтой гэдгээрээ давуу талтай. За энэ бол та 100 доллароор цэнэглвэл 200 доллар, 200 доллароор цэнэглвэл 300 одоо 400 доллар, одоо 300 доллароор цэнэглэх юм бол 600 доллар гэх мэтчлэн 300 доллар хүртэл бол бонус бол байгаа. За энэ та бонусаараа арилжаад нэг юм уу хоёр лот хүргэж чадах юм бол XM broker-ийн галад оролцох боломжтой болно залуусаа. За тэгээд мөн манай эцэг трейдер академийн Facebook, Instagram хуудас болон бүх хуудасуудаар бол линк бол байгаа. За залуусаа тэгээд та бүхэн одоо манай XM broker-оос зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцоорой. За амжилт хүсье залуусаа..